Би 1-ээс 35 солино. За, энэ би кат шүү. За. 35 санаацсан. Одоо энэ би нэг амьд чи арай хэрэгтэй юм за. Арай хэрэгтэй. Яг хүнтэй хөөгжин дэлхий дээрээс. Wait. Ингээд байгаа заяа. Инхийг нь болохоор ингээд хөлөө чанга тэквондогийн юм зааж шүү. Ингээд хөлөө ингээд чангалаад ингээд инхийг болохоор боди можи гинэ. За, аим сонсот. Харин яах вэ гэвэл тайлбарлаад өгье та үзэгч нартаа. Ингээд үлдээ яг бас саад хэрэгтэй. Тэквондо. Гэхдээ энэ видеог тэквондод явдаггүй хүмүүс үзвэл их зайш. Зайш. Юунд тогтоох вэ? Камера юунд тогтоох? Энэ хөлийг харж байгаа. Ингээд за, байдгүй асан шүү. Гал ингээд өөртөө очин заяа. Хөл гараа хэснэ юм. Хөлөө болохоор ингээд өөртөө авснаа. Ингээд өөртөө авч байгаа штэ. Тэгснээ ингэхдээ энэ подимож энийг хийгээд нэ өшиглөх байхгүй. Одоо энийг яг жоох юм тайлбарлаад өгсөн юм чи. Яг одоо энэ тийм өшиглөсөн одоо. За, өнөөдрийнхөө видео маань ингээд дуусч байна.